ингээд сонуу. Энжмаа байна. Та бүхэнд энэ өдөр амгалан айлтгай. За, 1-р Тимотей 5:22. Хин дээрч яран гараа бүү тав. Бусдын нүгдч бүү оролц өргөө цэвэр байлга. За, энэ ишлэлийн тухай хэлж өгье гэж бодсон юм. Тэгээд энэ ишлэлээр хүмүүс за энэ дээр яарч гараа тавьж болохгүй, нүгдэлд оролцоно. Нүгэлж авчиж магадгүй, өөрийгөө цэвэр байлаг гэсэн миний гараар дамжаад бутад дуудлаа ороод очиж магадгүй гэж хүмүүс боддог байгаа. Тэгэхээр энэ ишлэлийн amplified буюу англи хэлтэй тайлбарыг уншъя. За, do not try to lay hands on anyone. Хин нэгэн дээр яаран буу гар тав. Гэтэ энэ гар тавилт нь хашилтан дотор тайлбар байгаа. Ordaining and approving someone for ministry in office in the church. Тэр сүм чуулганд үйлчлэх буюу офист ажиллах хүмүүсийг томилохдоо яаран буу гар тав гэж хэлсэн. Нэгсэндээ пастраар, ахлагчаар одоо хүүхдийг үйлчлэх томилохдоо яаран буу гар тав. Ягаад вэ гэвэл тэр хүмүүсийг явах үед таних мэдэх хугацаа хэрэгтэй гэж гар тавилтыг гэж. Reinstating expelled offenders. Тэр энэ хүмүүс ягаад бол гим нүгэлтэн бусдын гим нүгэл байна уу гэдгийг шалахгүйгээр бити гар тавиараа яараа гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд тэгж буруу тавьсаас болж буруу асуудал тарах юм бол тэг гим нүгэл дурна шүү гэсэн утгатай үг байгаа. Тэрийг тэгэхээр нөгөө залбирлын гар тавилттай хүмүүс андуурдаг. Тэг энэ бол тосол томлох тавилттай холбоотой гар тавилт гоо. Тэг мэдээж Иесус гэсэн дээр шанараа томлоод цааш нь үйлчлэлд явуулахдаа хуцаатай байсан. Гэтэл жил 2 жил өтер байгаа 3 жил хагаслаад бүр Есүс өвхөд тэгээ ахиж дан ариун сус эрсний дараа том мөчлүүд явсан байна. Өмнө нь болохоо жижиг үйлчлүүд томилж сайн мэдээнд явуулж исэн үү? Явуулж исэн. Гэхдээ яарч тавь шууд би чамаг сонгосон Питер чи мундаг хүн за одоо чи бустыг эдгэ гэж явуулаагүй. Тэр тийм ш тэр энэ тэр томилгоо хэлж байгаа. Тэгээд эзэн өөрөө гар тавьж замарч болохгүй. Луг 4:40-41 уншээ. Наар жаргах үеэр элдвийн өвчтөө хүмүүсийг Есүс руу авчирсан тэр хүн бүр дээр гараа тавин тэднийг эдгэж байлаа гэж. Тэр Есүс хүн бүр дээр яасан мэн гараа тавьжсэн байна. Тэднийг яасан мэн эдгэж байсан байлаа. Чөтгөрөөд олон хүмүүсээс гарч таа бол бухны хүү мөн химийн хашгирч вэ. Чөтгөр яасан мэн гарсан гарахтаа хашгирч ирсэн байгаад чөтгөр ярьсан байгаа хүний амар ярьсан байна. Таал бухны хүү чөтгөр хүртэл Есүсээ бухны хүү гэж яасан байна. Мэдчихэж байгаа байхгүй. Гэтэл бид нар бухны хүү гэж заримдаа хүмүүс мэддэггүй байгаа. Таал бухны хүү мөн химийн хашгирч вэ. Түүний Христ гэдгийг нь тэд мэдэж байсан тул тэр тэднийг зэмлэж тэдэнд ярихыг зөвшөөрсөнгөө. Тэгэхээр бити та нар дуга авчиад гарч гэдэг минь хүний зоохгүй гар гэхэд болж тэр тэгээд чимээгүй зүгээр гараа авч таа гэсэн. Тэгэхээр энэ тавьж байгаа гар тавилтал өөр ба. Тэр итгэл чөлөөлтийг хийхдээ ойлгохдоо гар тавих уу тавихгүй юу амар чөлөөлөх үү юм ямар нэгэн айдастай байж юус болохгүй. Харин зүс таныг хамгаална штэ. Нэгдүгээрх нь. Хоёрт нь юу вэ гэдгээр чөтгөрөөс өвнөөс болсон мэдэх явдал маш чухал. Ата чөтгөр байхгүй бол чамаа ямар чөтгөрийг хөөж чадахгүй. Зүгээр тэр минь намайг чөлөөлж өгөөч, эдгэж өгөөч гэж очих юм бол Иесусийн нэрээр явах үү? Захирагдахгүй юм гэж байхгүй. Тэр чөлөөлт явагдана. Тэр ихний ээлжинд энэ бас зарим маргаантай ч юм уу за болох уу болохгүй гэсэн ойлголтуудаас явах хэрэгтэй үү? Эхлээд гарах хэрэгтэй байгаа. Тэр энэ бол маш чухал зүйл. Эцэг минь надад юм байна уу? Та намайг бүтэн мугаас гэтлгээч, чөлөөлөөч гэж залбирдаг тийм үү? Тэгээд залбирнаа гэсэн үгэрсэн. Тэгэд өөрөч гэсэн чөтгөр байвал яах вэ? Чи юм надаас зайлаад бол эсэргүүц тэгвэл чамаас нисэн хотно гэж байгаа шүү. Тэгэд чи өөрөө эсэргүүцэл тэмцэлдэх ёстой гэсэн. Иесусийн нэрээр. Тэгэр энэ бүхэн идэрэл чөлөөлтийг хийгээс өмнөр уучлалтыг маш сайн зүрхэнд байгаа хорсолт гомдлыг бүгдийг цэвэрлэж явуулах явдал маш чухал. Яг бол чөтгөр хөөх тийм амар одоо юу гэх хэцүү зүйл биш байхгүй маш амархан зүйл байхгүй. Тэдний төвшингүүд бол байгаа юу байгаа. Тэгтээ ихний ээлжид өөрт байгаа хорсол гомдлоо арилгана. Үнэхээр эзний нэрийг мэднэ. Хайраар дүүрнэ. Бусдыг хайрлан тэр нь илүү хайр номер нэг чухал үг чухал. Үлдсэн нь бол тийм одоо хэцүү зүйл ерөөсөө биш. Гэтэ таны зовоор тамлж байгаа бутар сүнснээс хурдан чөлөөлөгдсөн дээр. Иесусийн нэрээр
төрөлжүүлэлтийг хийх боломжтой гэдэг ойлгороо. Баярлалаа.